Хамтлагын компани 1700 хувьцааны ногдлоос шиг өнөөдрөөс иргэдийн дансанд шилжүүлж эхэллээ. Ингэхдээ эхний ээлжинд дансаа баталгаажуулсан 839 мянган иргэд ногдлол ашиг нь олгож байна. Харин дансаа баталгаажуулаг иргэдийн мэдээллийг нэгтлж ийм баримтад бүртгэлтэй дансаар нь олохоор судалж байгаа юм. Нэмэгц зөвхөн алан татварын ухаалаг системийн e-barent application мэдээлэл баталгаажуулах мэдээлэлээр нь зааврын дагуу мэдээлэл өглөөд илгээнэ. Үүний дараа таны e-barent тулцсан данс нь ноогдлол ашиг орох юм. Хэрвээ e-barentд бүртгүүлээгүй бол шинээр бүртгэл үүсгэж дансаа холбон ноогдлол ашигаа хүлээ авах баталгаажуултыг хийнэ. Харин бүртгүүлгүй болоод огт дансны мэдээлэлгүй хүүхдүүдэд ноогдлол ашигийг хэрхэн шилжүүлэх талаар судалж байна. Малчтын тухайд банк дээр очиж хүсэлт гаргаад авах боломжтой байна. Одоо сая 170 мянган иргэн бол унцасыг компани дээр очиж хувьцааныхаа ямар банкар дамжуулж ногдлол ашигын мөнгө авах вэ гэдэг энэ компани банкныхаа дансны дугаарыг өгсөн. За сая 170 мянган иргэдийн арилжааны банкны дансны дугаарыг бол бид нар баталгаажсан гэж үзэхгүй. За энийг бол бид нар бол хаан банк, худалдаа хөгжлийн банк, Капитрон банк, Төрийн банк, Голон банк гэх одоо том банкуудтай бол мэдээ солилцох гэрээ хийгээд за тулхан баталгаажуулт хийсэн байна. За тэгээ өнөөдрийн байдлаар бол 859,139 мянган иргэний унцасны компанитай данстай арилжааны банкны данснууд тулхан баталгаажсан. Ийм данс руу төрийн сандах унцасыг төлөөсөн хадгаламжийн данснаас багцын гүйлгээг удаа шилжүүллээ. Эрдэнэс 5-7 хувьцаат компани хувьцаа эзэмших 486 аж ахуй нэгж 2.5 сая иргэн байна. Нийт иргэдийн 1.8 сая нь хувьцааны дансаа нийлгэсэн. Гэхдээ дансаа нийлгэхэд мэдээлэл баталгаажуулаагүй иргэд цөөнгүй бий. Тиймээс ногдлол ашиг нь ороогүй иргэд мэдээлэл нэгтлэх шаардлагатай. Мөн 158989 дугаарт регистрийн дугаараа илгээж мэдээлэл авах, за төс машинд хурууны ийг уншуулж хэдэн хувьцаатай хэдэн төгрөгийн ногдлол ашигт авах талаараа мэдээлэл авч болно. Ингээд нэг хувьцаанд ногдох ногдлол ашигын хэмжээ 90 төгрөгөөр тооцсон. За ингээ 14.7% гэдэг нь нийт эзэмшиж байгаа 2 тэрбум 200 сая гаруй хувьцаа байгаа. За үүнийг нь бодоход 199 тэрбум төгрөг. За 199 тэрбум төгрөгнөөсөө одоо ашигын татвар хасагдана. Ялч байхгүй. Энэ бол тухайн иргэн тэр хувьцааг үнэтэй өгнөгөө авснаас үл хамааран тухайн жил ашиг олж байгаа учраас 10% нь бол хуулиараа авдаг. Ингээд 179 тэрбум 870 сая төгрөгийг бид бол шилжүүлэх үүрэгтэй. За энэний дагуу бол бид ном ёсороо үнэт цаасны компанид нь шилжүүлсэн байна. Иргэн аж ахуй нэгжид нэг хувьцаанд 81 төгрөгөөр тооцож нийт 179.8 тэрбум төгрөгийг олгоно. Нэг хувьцааны үнэ 90 төгрөгөөс 81 төгрөг болсон нь татварын хуулийн дагуу 10% суутгал авсантай холбоотой. Оюутан ордыг ашиглаж эхэлснээр хойш 4 жил